Hello everyone. За өнөөдөр хэдүүлээ хамтдаа Zora and Me The Cursed Ground гэсэн номыг хамтдаа унших болно. За хэдүүлээ ерөнхийдөө эхлээд уншихдаа хэдүүлээ шинэ үгээ хийж үзээд тэгээ дараа нь хэдүүлээ энэ түүхээ сторигоо юу номоо уншаад явнаа. За эхлээд энэ хоёр үг харчээ. Эхний үг нь realize ухаарах гэсэн үг. Until the end гэвэл until the end эцэс хүртэл гэсэн үг. За тэгэхээр энэ удаа хэсэг нь юу орж ийн гэхээр it is funny. За энэ хэсэг нэгэ таслаж өгч ийн гэсэн. It's funny. Энэ бол хөгжилтэй юм аа. Юу хөгжилтэй юм бэ гэхээр за энийг хамтарч. It's funny how you can be in a story but not realize until the end that you were in one. За it's funny гэж юм энэ юу хөгжилтэй вэ гэхээр how you can be in a story. Story буюу өгүүлэг дотор орчоод not realize until the end you were in one. Өгүүлэг дотор орчоод эцсийн мөч хүртэл үүнийг ухаарахгүй байна гэдэг нь үнэхээр хөгжилтэй зүйл юм аа. So, Zora and I entered our story one Saturday, 2 weeks before the start of grade. За тэгэхээр энэ үйл явц болсон үгийг хэлж байна л да энэ. За 4th grade гэдэг нь болохоор 4-р анги гэсэн. За тэгэхээр before the start of 4th grade 4-р анги эхлэхээс өмнө 2-7 хоногийн өмнө хагас сайн өдөр Zora бид хоёрын түүхийг хэлсэн. За тэгээ харъя. За энэ хэсгийг уншихаас өмнө шинэ үгүүд харчих. За шинэ үгүүдийг харъя. За энэ дээр нь while, зур, gum tree. За энэ болохоор if kill up гэдэг юм уу гэдэг. За across the road from эсрэг талд, storefront лангу, e-shot чихэн сонсогдохоор, chorus of men шуугантай залуус, perch суух, dig our feet into хөлөө дүрэх, invite worms to үтгийг дуудах, tickle гинжигдэх, porch жоо, spike monkey ball. За spiky monkey ball нэг боргоцоо хэлж байна. Feel something away. Гэвэл хачаарлаж давслах. Stroll up цугаалах, strut гэдэг нь болохоор нэгсдэ таахалзах алхах хэлдэг. Whoop гэдэг цохох, дийлэх гэсэн. Gator гэдэг нь болохоор Америк матар буюу гумбара матар хэлдэг. За эхнээс нь шамтта. That Saturday, while our mamas were shopping, Zora and I were sitting under a big sweet gum tree across the road from Joe Clark's storefront, making sure we were in earshot of the chorus of men that perched on his porch. За энэ л урт өгүүлбэр байна. Тэгтээ энэ өгүүлбэр хэд сална л да. За энэ яаж салах вэ гэхээр that Saturday. За тэр хасаа өдөр. За while our mamas were shopping. За энэ хэсэг нь болохоор үйл ийм зүйл болж байх үед гэсэн. За тэгэхээр бидний ээж нар дэлгүүрээс байх зур юу болсон бэ гэвэл Zora and I were sitting under a big sweet gum tree. За Zora бид хоёрыг хийж байсан зүйл болохоор бид хоёр яасан бэ? Нэгэн том бид хоёр юу хийж байсан бэ гэхээр were sitting under a big sweet gum tree. Нэг том модны дор сууж байсан. За энэ мод нь болохоор энэ мод нь хаашаа юм бэ гэхээр энэ мод нь болохоор за энэ модныхын байрлал нь одоо энд хэлчихсэн байна. За across the road. За энэ мод нь хаана вэ гэхээр Joe Clark-ийн лангуунаас эсрэг талд ийм байдаг энэ том eucalyptic модон дээр байсан байна. За юу хийж байсан бэ гэдэг нь одоо харъя. Making sure we were in earshot of chorus of men. За тэгэхээр энэ дээр болохоор юу хийж байсан бэ гэхээр бид хоёр яасан бэ?
2 нэг гэж байх Zora. Юу гэж байсан бэ гэхээр making sure баталгаатай болгох. We were an earshot of chorus of men. За тэгэхээр шуугантай залуусыг сонсохгүй бид нар нэлээд баталгаажуулаад ойрхон сууж байсан байх юм. За тэгээд одоо энэ men гэж энэ залуучууд ямар залуучууд байсан юм бэ гэхээр энэ тодорхойлж байна л да. Энийг болохоор adjective clause гэж хэлдэг тодорхойлох одоо өгүүлбэр. За энэ тэгэхээр that perched on his porch. Тэгэхээр his гэдэг нь болохоор Joe Clark-ийн довжоон дээр суусан шуугантай залуус гэсэн үг. Нийлээд эвгийг харах юм бол тэр нэгэн хагасаа өдөр бидний ээжүүд дэлгүүр хийсэж байх зур Zora бид хоёр яг нь Joe Clark-ийн лангуунаас эсрэг талд шуугантай залуусыг сонсох гээд модны доор сууж байсан гэсэн үг болж байна. За цаашаа харъя. We sit under a big tree. So we sit under a big tree, digging our feet into rich dark soil. За тэгэхээр энэ хэсэг нь digging our feet into rich dark soil гэдэг нь болохоор нэмэлт мэдээлэл гэсэн үг. Нэмэлт мэдээлэл юунд өгч байна гэхээр we sat under the tree. Модны дор суусан. Юу хийж суусан бэ гэвэл яг нь digging our feet into rich dark soil. За энэ хөрс рүү хөлөө ингэ жийж суусан байна. Яагаад жийсэн бэ гэхээр за энэ дээр нь болохоор ер нь бол ер нь юу нэмдэг гэхээр to гэсэн үг нь ордог. To. Тэгэхээр to invite worms. Яах гэж хөлөө энэ хөрс рүү чигсэн бэ гэхээр энэ өтөөр хөлөө гижигдүүлэх гэж жийж суусан байх нь. За таашаа харъя. We pretended to be talking and playing with the spiking monkey balls that had fallen from sweet gum branches. За бид болохоор we pretended гэж юм ээ. За pretend гэдэг үг нь болохоор дүр үзүүлэх гэсэн. Юу дүр үзүүлж байсан бэ гэхээр яг нь talking and playing with spiky monkey balls. Юу үзүүлсэн бэ гэхээр яасан бэ? Бид нар ярьж мөн болохоор энэ боргоцоогоор тоглож байсан гэдэг дүр үзүүлж байсан. Ямар боргоцоо вэ гэхээр энэ that гэдэг нь болохоор ерөнхийдөө боргоцооныхын тайлбарлаж өгч байгаа гэсэн үг. Яг ямар боргоцоо тодорхойлж ирсэн гэхээр энэ юунаас унсан? Sweet gum branches унсан боргоцоогоор тоглож байсан гэсэн. Гэвч за гэвч гэж үг харах юм бол бүгдээрээ эсрэг мэдээлэл ирж байна гэж бодох хэрэгтэй. Гэвч үндэ юу болж ирсэн гэхээр we were really listening to men folk stories. Бид яг үнэндээ хийж байсан зүйл нь үгээр men folk юм залуучууд юм те. Залуус бид үнэндээ men folk энэ залуучуудын түүхийг сонсч байсан. Залуусуудын яриаг сонсч байсан. And salty comments. Яриа болоод энэ болохоор мөн болохоор энэ санал бодлоодыг сонсч байсан. Тэгээд feeling them away. За feel them away гэдэг нь болохоор давслах, хачирлах, нэмж баяжуулах гэсэн утгатай. Тэгэхээр бид хэд сонсоод мөн яадаг байх нь. Түүнийг болохоор давсал хачирж байсан. Яах гэж гэхээр дараа нь ярих гэж. За that's when гэдэг нь болохоор яах гэж гэсэн because гэсэн утгатай адилхан утгатай. That's when. За юу гэсэн үг вэ? That's when Sonny rapped. За Sonny rapped гэх хүний нэр шүү. Томор хэлсэн болохоор. Sonny rapped strolled up in his Sunday suit. За Sunday suit гэдэг нь болохоор энэ нь болохоор хамгийн гой хувцас гэсэн үг. Хэвшмэл хэллэг. Яагаад тэгэхээр хүмүүс ер нь бүтэнсэ өдөр дээр үед хамгийн гой хувцас өмсөж сүмдээ явдаг байсан болохоор in his Sunday suit гэвэл хамгийн гой хувцас өмсөд гэсэн үг. Тэгэхээр Sonny rapped strolled up in his Sunday suit. За Sunday хамгийн гой хувцас өмсөд ингээд нэлээд пэдгэр байлаа алхаад орж ирсэн байна. Strutting like he owned the town. За яасан бэ? Like гэхээр юм шиг гэсэн үг энэ орж байгаа. Тэгэхээр яаж юм шиг орсон бэ гэхээр тэр бүр хотыг бүр эзэмшдэг хот өөрийнх нь юм шиг юм шигээр тэр болохоор бүр нэлээд таахацж орж ирсэн.
тэр not just a pair of pointy new shoes. Яг нь тэр нэг зүгээр нэг шинэ гуталтай биш. Бүр харин бүр хот өөрийнх нь юм шиг гэхээр одоо таахалж байгаа гэсэн байна. Яасан бэ гэхээр тэгээд юу хийсэн? Тэгэхээр calling for folks to come. Тэг юу хийсэн бэ гэхээр залуусыг ирүүлж watch him whoop the gator. Ирүүлж яах юм бэ? Гумбара матрыг дийлхийг нь харуулах гэж тэр болохоор дуудсан байх нь шүү дээ. Орж ирээд. За цаашаа үзье. За дараагийн хэсэг нь. За энэ дээрээс шинэ үгтэй хамтдаа харъя. За эхний үг нь welder. За welder энэ гагнуурчин. Court. За энэ court нь хоёр утгатай үг байдаг. Энэ нь бол шүүх хурал, эсвэл үерхэх court гэж болно. За woo. За хүүхэн эргүүлэх болохоор woo гэж хэлж болно. Woo. Next one sweet talk. За бэлдүүцлэх, ойлгоно. Эсвэл тал засах гэхэд sweet talk гэж ярьдаг. За shoot his mouth off about. Энэ хороо дураараа чалчих гэсэн. Manage to үл ямар нэгэн чадах. Ер нь бол can, able to гэсэн адилхан утгатай. За track down гэхээр хайж олох, мөрдөж мөшгөх гэсэн үг тийм. Мөрдөж мөшгөсний эцэст хайж олох гэсэн. To sun гэхээр нарлах, наран бие шарах. Mud bank шавар эрэг. Float in the pond цөөрөмд хөвөх. Exposed ил гарах, харагдах. За foot бол хэмжээс. 1 фут бол ойролцоогоор 33 см байдаг. 0.3 метр. За banquet гэдэг хүндэтгэлийн зоог. Эсвэл banquet хүндэтгэлийн зоог. Next one disappear. Халаг болох. Steal бол намгүй гэсэн. Steal хоёр утгатай л да. Steal намгүй байж болно. Эсвэл арай хараахан гэсэн утгатай байж болдог. За энэ дээр нь бас хамтаа үзэх дүрм юу вэ гэхээр за had тэгээд үүлэг ed эсвэл pp2 юу past participle. Нэмэхээр төгс өнгөрсөн цаг буюу чехсан байсан гэсэн утгатай болдог. Мөн est гэхээр superlative хамгийн их зүйлийг st гэж ярьдаг. За дараагийнх нь болохоор would have үүлэг ed эсвэл past participle. За энэ хоёрын нийлэхээр юу болдог вэ гэхээр тэгхэл байсан. Ямарваа зүйлийг болсон бол тийх байсан гэсэн утгатай. За сүүлийнх нь болохоор as тэмдэгнэр as something. Тэгвэл яг тэрэн шиг гэсэн утгатай. За тэгвэл одоо стори харъя. За эндээс уншия. Sonny was a young welder from Sanford who had come to Eatonville to court a Maisie Allard. За энэ дэр болсон байна. Sonny гэж залуугийн тухай чиглэж байна. Одоо Sonny Rap гэж залуугийн тухай. Sonny гэж хэн байсан бэ? Sonny бол үнэндээ залуухан гагнуурчин ир байсан байна. Хаанаас гаралтай гэхээр Sanford-оос гаралтай. Тэгээд яах гэж энэ Eatonville энэ хотод нь байж исэн гэхээр одоо Maisie Allard гэдэг эмэгтэй үерхэх гэж Eatonville хотод ирчгээд байсан юм байна л да. Тэгэхээр аль хэдийн одоо энэ бөөн залуучуудтай орж одоо нөгөө дуудаж анхаарлахаас өмнө энэ Eatonville хотод аль хэдийн ирчгээд байсан байна. Maisie Allard-тай уулзах гэдэг. За for 3 weekends straight he had been wooing her with the sweet talk and wild flowers. За бүр 3-7 хоногийн турш тэр юу хийгээд байсан бэ гэхээр тэр болохоор тэр Maisie Allard нэмэгтэйг болохоор бүр дуран цэцэн яриа болоод янз бүрийн зэрлэг цэцгсээр одоо эргүүлж анхаарлан татах гэж оролдож байсан байна. За тэгээд when he wasn't with her, he was shooting his mouth off about how tough he was. За тэгэхээр одоо when гэвэл үед гэсэн үг. Тэгэхээр тэр эмэгтэйтэй хамт байхгүй дээ. Тэр shooting his mouth off гэхээр за энэ дээр төр завсарлаа. За
Одоо хөтөлөө хичээлээ үргэлжлүүлцгээе. За, эхлээд түүгээ уншихаас өмнө шинэ үгүүдээ ингээд харах юм бол за бид нар шинэ үгүүд маань ингээд байгаа. Welder, court, woo, sweet talk, shoot his mouth about гэдэг байгаа. За, ингээд шинэ үгүүдээ харж дуусаад энэ хэсэг дээр би ямар хуу дүрмүүд бид нар үзэх вэ гэхээр хамгийн эхлээд үзэх дүр маань past perfect буюу монгол хэлээр төгс өнгөрсөн цаг. За, энийг болохоор ихэвчлэн I had not seen гэсэн байдлаар харж ирсэн баг. За, өнгөрсөн цагт аль хэдийн болцоход байсан үйл явдлыг ярихтаа хэлнэ. Жишээ нь энэ үгүүдээ харъя. When the police arrived, the thief had escaped. The thief had escaped гэсэн хэсэг нь болохоор одоо үзэх past perfect цаг юм аа. Цагдаа нар ирэхэд булгаач явчихад байсан. За дараагийн үзэх юм болохоор superlative буюу өнөмлөхүй цаг. Жишээлбэл best, tallest, tastiest гэх мэт үгүүд өндөр ордог. Ямар нэгэн хамгийн гэсэн цагийг ярихтаа энэ цагийг ашигладаг л да. За жишээ нь the happiest day. Ингээд сайхан өдөр. The highest mountain. Хамгийн өндөр уул. За мөн энэ дээр үзэх зүйл нь болохоор would have. За ямар нэг өнгөрсөн тэгэх байсан, ингэх байсан юм гэсэн юм ашиглах та would have гэж. За энэ болохоор conditional-ийн нэг хэсэг л дээ. За жишээ нь if I had had enough money, I would have bought a car. За энэ дээр бидний үзэж байгаа юм болохоор I would have bought a car гэж нэрчилж байна. За I would have bought a car. Тэгэхээр би машин авах байсан юм. За тэгээд цааш явъя. Тэгэхээр хэрвээ надад хангалттай мөнгө байсан бол би машин авах байсан юм. Next. In as and as хэмээл ямар нэг юм шиг, тийм юм шиг гэж ярих хэрэгтэй. За as тэмдэгнэр as. За жишээлбэл as big as a small elephant. Small elephant. Заан шиг, жижигхэн заан шиг том гэж ярих та. As big as a small elephant. As big as хэмээл заан шиг том гэсэн гарч ийн. За мөн as carefully as you can. As carefully as you can. Тэгэхээр чи чадхаараа болгоомжтой гэсэн. За түүх рүү гаръя. За бид сүүлд уншиж игсэн хэсгээс өвлөөд уншъя. За энэ маань болохоор Sony-ос хэлж байгаа. За Sony гэж хэн байсан бэ? Sony was a young welder from Sanford who had come to Eatonville to court May's Allard. For 3 weekends straight, he had been wooing her with his sweet talks and wild flowers. When he wasn't with her, he was shooting his mouth off about how tough he was. That particular day, Sonny had managed to track down the king of gators, the biggest and oldest one in Lake Maitland, Sanford or Eatonville. The gator's name was Ghost, and for good reason. One minute he was sunning on a mud bank, or floating in a pond, his back exposed like a 20-foot-long banquet of rocks. The next minute he would have disappeared, and the pond would be as still as a wall. За энэ сэдвээр хэрэг нүлээ юу гэж байна вэ? Тэгэхээр за эхлээд Sony гэж хэн байсан талаар ярьж байна. За Sony болохоор Stanford-оос Maisie Allard гэдэг эмэгтэйтэй болцох гээд энэ эмэгтэйг уулзах гээд ирсэн залуу байна. За тэгээд 3-7 хоногийн турш тэр түүнийг сайхан цэцэг болоод уран яриагаар эргүүлж байсан байна. When he wasn't with her, түүнтэй хамт байхгүй байх үедээ тэр өөрийнхөө одоо хэр мундагаа гайхуулж яддаг байсан залуу байна. За тэр нэгэн өдөр тэгээд Sony-д маань юу болсон бэ гэхээр
тэр нутагтай алдартай ghost гэдэг тэр матерны одоо хаан гэхүүдээ тэр хамгийн тэр мундаг матерыг болохоор хаан байгааг нь илрүүлчихсэн. Тэр нь ямар хөө матер вэ гэхээр тэр ер нь бол яг ghost буюу сүнс гэдэг нэрнээ таарсан. Ер нь бол харагдахад байж идэг. Тэгээд дахиад нэг харахад энэ алга болчдөг. Яг ерөөсөө гинт гарч гинт алга болдог. Одоо матер байна л да. Жишээ нь энэ дээр тайлбарснаар болохоор за юу гэж тайлбарсан байна гэхээр за 1 minute he was sunning in a mud bank. За нэг харахад тэр болохоор шавар эрэг дээр ингэ байж идэг. Одоо наран дэгээ байж идэг. Эсвэл одоо цөөрөн дээр хөвж байдаг. Түүний нуруу нь болохоор яг л одоо хоолны ширээ 20 фут хоолны ширээ чулуугаараас ширээ мэт ингэ харагдаж идэг. Дараагийн дахиад нэг харахад тэр алга болцсон байдаг. Уус нь яг л хан мэт юу ч болоогүй юм шиг давлгаагүй байж идэг. Тийм нэг гайхалтай матер байна. За хаашаа гам зэ. За энийг харахаас өмнө шинэ үгүүдийг харчих. За өнөөдөр энэ хэсэгт гарах шинэ үгүүд нь болохоор anyway, wrestle, lag behind, scoot up a tree, marble, swing around, knock someone off. За тэгэхээр та бүхэн өөрсдөө видеогоо яг энэ хэсгээр зогсоож байгаа Монгол орчуулгуудыг ингээд хараад үзээрэй. За тэгээд энэ дээр нь болохоор хэрэгтэй зургнууд нь болохоор энэ дээр ингээ байгаа. За тэгэхээр нэг үзээ хэдүүлээ. За энэ дээр ямар дүрмүүд орох вэ? Тэгэхээр эхний хэсэгт нь болохоор causative. За энэ болохоор бусдаар үйлдвэрлэх байгаа. За ямар нэг юмыг болохоор өөрөө хийхгүй энэ өөр зүйлээр хийлгүүл. За тэгэхээр энэ дээр нь орж байгаа make me do my homework. Тэгэхээр надаар яг нэг гэрийн даалгавар хийлгүүлэх. Хин хийлгүүлдэг вэ гэхээр энэ эцэг эхүүд нь надад гэрийн даалгавар хийлгүүлэх гэж ярихтаа болохоор ингэж ярьж болтгоо гэсэн үг. За таашаа. За тэгээд дахиад нэг үзэх юм болохоор past ability буюу өнгөрсөн нэг чаддаг байсан зүйлийг ярихтаа юм гэлнэ. За тэгэхээр энэ дээр could ski like a pro. Could ski like a pro. За тэгэхээр could ski like a pro гэдэг нь болохоор яг мэрэгжлийн юм шиг санаа болгож чаддаг. Тийм. Хизээ гэхээр 11 настай байх та. За тэгэхээр та бүхэн тэгж чаддаг байсан гэж ярихдаа could гэд үйл үгээ заах гэсэн. Энэ дээр болохоор ski гэдэг нь санаа болгох, could ski санаа болгож чаддаг байсан. За тэгээд сүүлийн үзэх зүйл нь гэхээр past unreal conditional. За энэ болохоор доороос хамтран 3 дугаар тодруулсан хэсэг байгаа. Юу гэсэн үг гэхээр бодит бус өнгөрсөн нөхцөлт байдал гэсэн утгатай. Жишээлхэд өгүүлбэр яаж харагдах вэ гэхээр if I had not watched the movie гэж жишээ нь өгүүлбэрт орж харагдаж болно. За тэгэхээр одоо ингэ харъя. And this бүтцэн if subject past perfect comma тасл a subject would have verb bt so pp2. За тэгэхээр өнгөрсөн үйл явдлыг өөрөөр төсөөлөн бодох хэрэгэлдэг. Жишээ нь I would have read more. За би илүү их унших байсан юм. As a child хүүхэд байхдаа. If I hadn't watched so much TV. Тэгэхээр би ингэж их TV үзээгүй бол арай их ном унших байсан юм. Бод тэр юу басан гэхээр дэндүү их зураг үзсэн ном унших гэсэн үг тийм. За энэ дээрээс болохоор та бүхэн харьцуулаад харж болно. 1 2 3 дугаар кондишн оронд ямар ялгаатай. Энэ видеон дээр ингэж тодорхой үзэхгүй өөр видеон дээрээс үзэх болно. За тэгэхээр одоо текст номроо гарыг. За тэгэхээр одоо энэ дээр тавьж байгаа. За anyway Sonny
got a couple dozen men to walk the short distance to Lake Hungerford to watch him wrestle the gator. Zora's father, her eldest brother, Bob, and Joe Clark were among them. За тэгэхээр бас мэйхээр Sony тэгээд хит хитэн залуучуудыг болохоор Hungerford нуурлуу өөрийг нь болохоор матартай тэмцэлтгийг нь харуулах гээд авчирсан байна. Зорагийн аав нь тэгээд мөн Bob тэгээд Joe Clark гэх хүмүүс бас дунд нь байсан байна. За тэгэхээр цаашаа бас байна. Nobody was thinking about two of us. Хинч бидний талаар бодож байгаагүй. But still had the sense enough to follow. Sense enough to lag behind and make ourselves invisible. За тэгэхээр түрүүн үздсэн постаар үлдэхийн энэ дээр харагдаж байна. Make ourselves invisible. За тэгэхээр invisible нүдэнд харагдахгүй гэсэн. Тэгэхээр бид нар болохоор бид нар яасан бэ гэхээр ард нь хоцорч яваад өөрөө өөрсдийгөө харуулахгүй нууж явж чадах хангалттай ухаан байсан байна гэж ойлгосон. За everyone stood a good ways back from the lake, close enough to see, but far enough to have time to scoot up a tree if Sonny lost control. 자, 잔들이 왔지 이렇게. Everyone stood a good ways back from the lake. хүн болгон нуурнаас хангалттай холдсон. Тэгээд хэрвээ одоо энэ дэр хоёрдугаар кондишныг явж байна. Хэрвээ Sonny хяналтыг алдвал модууд авирна гэсэн төлөвлөгөөтэйгээр нуурнаас жоон зайтай зогсож байсан байна. Тэгээд цааш юу болсон гэхээр за одоо Ghost матар маань юу гэснийг цаарай. Ghost lay still as death, but as Sonny approached, his eyes were like two slow-moving marbles. Before Sonny could jump Ghost from behind, the old gator swung his tail around and knocked Sonny off his feet. За энэ юу болсон бэ гэхээр энэ дээр Ghost ихлээр яг үхсэн мэт одоо хөдөлгөөнгүй байсан байна. Гэтэ Sonny-г ойртох мөчөд түүний хоёр нүд нь болохоор яг шилэн бөмбөг шиг мэт харагдаж байсан. Тэгээд Sonny матарын араасыг очихоос өмнө матар маань болохоор сүүлээрээ нэг саваад багчсан байна. Sonny-г. Цаашаа To this day, I can still see Joe Clark running towards Sonny yelling, "Roll the roll." If Sonny could have tumbled out of reach of Ghost's jaws, he might have a chance. За энэ хэсэг дээр нь бидний түрүү үзсэн conditional-ийн 3 дугаар зүгээр. Хэрвээ Sonny Ghost-ийн араанаас нь ингээд өнгөрөөд зугтаж чадсан бол тэнд боломж байх байсан гэж магадгүй. Гэхдээ бод дээр тийм зүйл болоогүй. Sonny маань цохиулсан байна. За тэгээд but Sonny was too stunned to get his mind around Ghost's cunning. He gaped, wide-eyed and mute, as Gator clamped down on his arm and dragged him into the water. За тэгэхээр юу болсон бэ гэхээр Sonny дэндүү их манарсан байна, тийм. Дэндүү их гайхширсан болохоор тэр хооронд нь матар маань түүнийг хазаад доошоо татчих гаргасан байна. People began to scream. I think I remember screaming myself. One thing I remember for sure is Zora, just standing and watching without a sound, tears streaming down her face. Хүмүүс хашгирч эхэлсэн байна. Тэгээд би ч ихсэн хашгирч байсан. Тэгээд Zora болохоор үгээр харж байсан байна. Joe Clark is a big man, but he hesitated for a second. A grown man paying respect to his fear before diving into the water. Two other brave men, Mr. Hurston and Bertram Edges, the blacksmith, dove in a moment later. За энэ хэсэгт яаж юм гэхээр за энэ хөндлөн зураас маань нэрэлт мэдээллийг өгж байгаа гэсэн. За Joe Clark нэлээд том залуу байсан. Гэхдээ тэр баг зэрэг эргэлзээд араас нь үсэрсэн. Түүний араас Hurston, Bertram Edge хоёр бас үсэрсэн.
За ингээд үргэлжлүүлээд явъя. За энд дээр гарч байгаа шинэ үгнүүд байна юу вэ гэхээр за энд байна bruised, person, prize fighter. За ингээд бүгдийг нь шинэ үгүүдээ бүгдийг нь харж дуусчаад за ингээд юу гарна. За энэс дээр нь тодорхой нэг дүрм нэмж үзэхгүй. За шууд текст руу орё. За энийг хамтдаа уншия. It took 3 of them to drag Sonny back on the dry ground. I will never know how. They were bruised like prize fighters, but they were better off than Sonny, whose arm had been mangled past all recognition. За энэ зүйл. It took. За it took гэдэг нь болохоор тийм юм шаардагдсан гэсэн утгатай. Үгэлтэй. За тэгэхээр it took 3 of them to drag Sonny. За тэгэхээр үнийг Sonny-г газарыг харахад гуруулаа шаардагдсан байна. Нийлж байгаа. I would never know how. Бид яаж гаргасан юм мэдэхгүй. За бид болохоор they were bruised. Тэд нь болохоор нэлээд хүүхнээс болсон байна. Яг л тулаанч шиг. Мэргэжийн тулаанч шиг. Гэхдээ тэд Sonny-г бодол арай гайгүй байсан. Sonny мэн яасан гэхээр Sonny who's гэдэг нь Sonny гэж байгаа. Sonny-гийн гар нь бүр эрэмдэглэгдсэн байсан байна. Хүн таних юм. За тэгээд back in our homes, we chewed on silence and thought about Dr. Pritchard, awake all night trying to patch up Sonny and make him right. За тэгээд бид нар гэртээ ирээд чимээгүй бодлогоширсан байна. Pritchard-ийн тухай, эмч Pritchard, Dr. Pritchard-ийн тухай. Pritchard юу хийж байсан бэ гэхээр шүнжэнгөө Sonny хөлдөө нь босгох гээд түүнийг эдгэх гээд шүнжэнгөө оролцсон байна. Цаашаа. The next morning, Joe Clark rode to all the churches in his capacity as a town marshal and gave the pastors the news. Sonny didn't make it. Дараагийн өглөө нь Joe Clark хотын маршал буюу хотын хамгаалагч, хотын хууль сахиулах болохоор өөрийнхөө их мэдлийн хүрээнд бүх сүмүүд рүү очиод пасторуудад мэдээ өгсөн байна. Sonny амь гарсангүй. For 2 weeks after that, you would see Paris, grim men with shotguns, scouring the ponds for a sign of ghost, but they found nothing. За тэгээд тэр явдлаас 27 хоногийн дараа ер нь чи хүмүүсийг харах байсан. Ямар хүмүүсийг харах байсан гэхээр баргар царайсан эрчүүд shotgun бууга бариад цөөрмийг болохоор бүр нэгжиж эхэлсэн байна. Энэ ghost-ыг олох гээд. Гэвч тэд юу ч олсонгүй. In the days that followed, Zora's father said it wasn't fitting to talk about what had happened to Sonny in front of women and children. Even Joe Clark, who loved story better than almost anyone, refused to talk about Sonny and Ghost. За тэгээд дараагийн болсон үйл явдлууд юу болсон гэхээр Zora-гийн аав болохоор юу гэж хэлсэн бэ гэхээр ер нь энэ тохиромжгүй гэж хэлсэн. Sonny юу энэ бид нар гэж байгаа had happened гэдэг нь юу болцоход байсан тийм ээ. Тэгэхээр дараагийн өдрүүдэд нь болохоор Sonny-г үйл явдал айдгүй болцоход байсан болохоор энэ past фоторж байгаа. Юу болцоход байсан нэг нь болохоор эмэгтэйчүүд хүүхдүүд яаж ярих нь зохимжгүй юм а гэж хэлсэн байна. Бүр ямар ч түүхэнд хинээс дуртай байдаг Joe Clark хүртэл Sonny болоод Ghost-ын талаар ярихыг хүсээгүй байна. Sometimes, when I think back on that steamy afternoon, I can see my own father emerging soaking wet from the lake Hungerford. Sonny's broken body in his arms, but that was impossible, because my daddy had already been gone 6 months by then. And that's another reason I remember that summer so clear. It was the summer my mama gave up believing in my daddy. За, тэгээд энэ зүйл юу болж байна гэхээр энэс дээр энэ зохиолч өөрийнхөө тухай ярьж байна. За, өөрийнхөө аавынхаа тухай ярьж байна л да.
За тэгэхээр би тэр нэг халуун үдээс хоошиг үд дундыг бодохдоо өөрийнхөө аавыгаа Hungerford нуураас Сонигийн гинцсэн тэр биеийг нь болохоор тэврээд гарч ирж байна гэж хардаг байсан гэж бодохдоо тэр төсөөлж хардаг байсан. Гэхдээ энэ бол үнэхээр боломжгүй зүйл байсан юм. Яагаад гэхээр аав маань тэр цаг гэхэд аль хэдийн яваад 6 сар болчиход байсан юм аа. And that's another reason I remember that summer so good. Тэгэд энэ нь болохоор тэр нэгэн зооны ингэж тодор санаанд өгний ахадны шалтгаан юм аа. Гэт энэ хоёр зүйл ярьсан байна. It was the summer my mama gave up believing my daddy. Энэ зон манай ээж аавд минь итгэхээ болсон байна. Цаашаа шинэ үг. За энэ жоо тайлбарлая. Pastor гэж байна. Энэ хин нэгийг маш их залхаах гэсэн үг. Eyewitness report. За гэрчийн мэдүүлэг, ялангуяа нүдээр харсан гэрчийн мэдүүлэг. Closing бол хаях, хавчих. Oyster хайсаа. Storied pearl. Гэрээ. Олон давхарлагдсан сувдаг гэж байна. За. Окей. За сүүлээс. За бидний сүүлээс дээр my mama gave up believing that гэж зогсон те would come home. Тэгэхээр аав нь юу гэж хэлэх байсан гэхээр гэртээ эргэж ирнэ гэдэгт нь итгэхээ болсон байна. She had cried just about all a person can cry. She had cried. Тэр юу яасан? Тэр уйлж байгаа байсан байна. Тэр болохоор бүрхэн уйлж чадах хэр их уйлж чадах боломж байна тэр нэгээр л байсан байна. As for Zora, while every kid in the schoolyard could talk of nothing else for days and pestered Zora and me for eyewitness reports, she quietly closed in on Sonny's death, like an oyster on a bit of sand. A week later, she had finally turned that bit of sand into a storied pearl. Сний болсон бэ гэхээр хүүхэд болгон Zora бид хоёроос яг юу болсон талаар нүдээр харсан зүйлүүдээ ярихыг олон дахин гуйсан. Яг л өөр ярих зүйл олдоогүй байсан тухайд. Гэвч Сонигийн талаар Zora юу ч хэлээгүй, чив чимээгүй байсан. Харин 1-7 хоногийн дараа тэр чимээгүй яг тэр чимээгүй одоо нөгөө хисаашиг одоо байсан нөгөө ис аманда хисаашиг байсан. Тэр нэг эсийг болохоор яах нь сууд мэд болгосон гэж байна. За chapter 1-ийн төрөд туслаа. Thank you everyone and see you next time. I hope you have a great time. Bye bye.